Энэний эндийг хүргэе. Өнөөдөр бас олон улсын дэлхийн театрын өдөр байгаа. Тэгээд олон улсын дэлхийн театрын өдрийн мэндийг тавьдаг төсөөлж байна. Бид бас энэ өдрийг сонгож тавьдаг уулзаж мэдчилж байгаа. За Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсын засгийн газар за тэгээд улсын онцгой хүмүүс эрүүл мэндийн яам салбараараа энэ чимлэгийн ажилтнууд онцгой ерөнхий газар цагдаа хамгаалах ерөнхий газар гэдэг төр хангалттай өгсөн алуу хаагчид ажил мэргэжил боловсрол хөдөлмөр зүтгэлээ энэ аюул төвчнөөс энэ талаас Монгол хүнээ хамгаалах өрсөлдөх хэлхийг хамгаалахлаар өдөр шөнөгүй магадгүй өгч байгаа харж та бүхэн багтаж байгаа юм аа. Тэгээд манай юрист жилийн төвчтэй орсон цагийн мөрөглөө өргөн удаа гэсэн байгаа бол Сэндарабын театрын өмгтөрч хамтлагийн төлөөлөд манай театрын финальч Монгол Улсын төрийн Барамбат манай театрын уран-бүтээлийн хэлцээний дарга манай жүжигчин цагийн даргаас жүжигчин манай болдын төлөвлөлт манай төлөөлөлтөнд үлдээе. За ингээд та бүхэндээ талархын явдам энэ рүү гэрээ хүмүүсийг дэмжиж манай театрын хамт олон нэг өдрийн цагийн за бид 2020 оны айлын төрийн дагуу ер нь баг тоглох бэлэн болчихсон. Одоо үндсэндээ бол тэгээд бэлэн болсон Оросын театр зохиолч Лев Петрович Толстой Анна Каренины яадаг байдаг. Энэ арманаас ирсэн Анна Каренины жүжиг манай театрын финальч Барамбатын хөтөлбөрөнд найруулад үндсэндээ бэлэн болсон. Мэдээж тун удахгүй хурдан болоосоо төлөөлж энэ өвчний хязгаарлалт энэ карантин удахгүй дуусаж бид бүхэн өсөлтөнд төлөвлөлт Монгол хаалттай уулзаж оюуны хөрөнгө оруулалтаа хийх энэ гэгэн сайхан үйлчлэл хурдан болоосоо хүлээж байгаа. Тэгээд өнөөдөр цагийн дээр нь бол Анна Каренины жүжигээ нэг удаагийн тоглолтын орлого нийт 15 сая төгрөгийн хандив тусцааг үзүүлж байгаа юм. Хүлээн авах уу? За та бүхэнд баярлалаа. Анна Каренины тоглолтод тоглож байгаа мэдээж Анна Воронскийгээд одрын жүжигчдийг шүнжиг байна. Тэр нэг өдрийн цалингийнх нь юу? За баярлалаа. Талархал Улсын драмын Эрдэнэ театрын хамт за тэгээд Улсын драмын Эрдэнэ театр бараг 100 жилийн түүхтэй үлдээ гэж бодож байна. За энэ сайхан хамт олон Монголын ард түмний хайр хүндлэлийг хүлээсэн театрын жүжигчид, найруулагчид, удирдлагууд гэж эрүүл мэндийн яамд хүрэлцэж ирж Монголын ард түмний сайн сайхны төлөөлөл гэсэн үг шүү дээ. Ер нь Монгол улсын бүх эрүүл мэндийн салбарын эмч ажилчид маань өнөөдөр үнэхээр халдварт энэ COVID-19 буюу коронавирусын халдвартай өдөр шөнө өглөө оройн амралтын өдөр гэж байхгүйгээр ажиллаж тэмцэж урьдчилан сэргийлж хамгаалж байгаа. За энэ хүчүүд хэмээмээс өдрөөр ингэж бидэнд бас сайхан сэтгэлийн хариу өргөж ингээд нэг өдрийн цалин за өөрсдийн оюуны болоод биеийн хөдөлмөрийн үр шим болсон энэ сайхан тоглолт Анна Каренина дэлхийд алдартай энэ уран бүтээлийнхаа хандвуулж энэ ажилчдын маань энэ хамгаалах хэрэгсэл дархлаагаа сайжруулах энэ илүү цагаар ажиллаж байгаа бүх энэ үеийн ажилчид маань дэмжлэг үзүүлж байгаа эрүүл мэндийн
салбарынхаа хамт олонны нэрийн өмнөөс эрүүл мэндийн яамны хамт олонны нэрийн өмнөөс баярлж талархаж байгаагаа илэрхийлье юм. За өнөөдөр олон улсын театрын өдөр юм байна. Тэгээд та бүхэндээ мөн уран бүтээлийн өндөр амжилт сайн сайхан бүхний хүсье өрөө. Тэгээд энэ сайхан талархал гадууж байгаа сэтгэлийн хандив өргөж байгаа хүмүүстэй. За энийг манай одоо энэ хоёр уншаад танилцуулаад байна. Талархал. Улсын драмын элбэг театрын хамт олон. Дэлхийн орлогын тухайд байгаа коронавирус холбоот COVID-19-с иргэдэд хамгаалах урьдчилан сэргийлэх бэлэн байдлыг хангах чин сүүл хандивтан 4 сая 435 мянган төгрөг болон Ана Карина жүжигчийн нэг өдрийн тоглолтын орлого өгж байгаа бол Монгол Улсын засгийн газрын эрүүл мэндийн салбарын нэрийн өмнөөс талархал илэрхийлье. Сайн ус бүхэн дэлгэрэх болтугай Монгол Улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, эрүүл мэндийн сайд хаттай эдээ саран гэрэлсэн байна. Энийг хараад бид одоо ийм сайхан хандив өргөж үлээ гэх юм. Баярлалаа. Яа, тусаад явжаа гэдэг. Театр авч. Piano sarara. Avla. Дахиад авла. За баярлалаа. За маш гоё.